Мэм Арван нэг. Өнөөдрийн сэдэв төрийн бүтээмж болон ажиллах хүчний нөөц. Засгийн газраас өргөн барьсан шин сэргэлтийн бодлогыг улсын хурал баталсан. Дунд хугацаанд хэрэгжүүлэх энэ баримт бичгэн сар тахлын үеийн нөхцөл байдлыг судалж боловсруулсан гэдгээрээ өмнөх бодлогоудаас ялгаатай. 100 их 80 төгрөгөөр хэмжигдэх дэд бүтц аж үйлдвэрийн бүтээн байгуулалтыг ерх 10 жилийн хугацаанд хийхээр төлөвлөд байна. Хөрөнгө оруулалтын хувьд хувийн хэвшил болон гадаадын хөрөнгө оруулалтыг татахыг чухалчилна. Үүний эхний алхам нь бодлого зарласан төслүүдэд зарласан. Харин одоо хөрөнгө оруулаад ажил эхэлсэн нөхцөлд тогтвортой ажиллах боломжийг хангах хууль орхисон шинжиллүүд хийнэ гэж албаныхан мэдээлж байна. Шин сэргэлтийн бодлогын хүрээнд жилд 10-аас 20 их 80 төгрөгийн бүтээн байгуулалтын ажил өрнөхнээ. Тэгвэл ажил хүчний асуудлаа хэрхэн шийдвэрлэх вэ? Ерөнхий сайдын ахлах зөвлөх болормаа ингэж ярьж байна. Тэгэхээр шин сэргэлтийн бодлогыг хэрэгжүүлэхэд ерөөсө том зургаараа хоёр юм хэрэгтэй. Мөнгө хэрэгтэй, нөгөө хүн хэрэгтэй. Мөнгөний асуудлыг бол хүмүүс айгүй хүндэж ярьж байгаа. Хаанаас энэ 100-аас 120 их 80-аа босох вэ? Гэхдээ таны асуудал айгүй зөв. Энийг хин хийх юм бэ гэдэг асуудал. Ажлах хүчний асуудал эргээд нөгөө энэ галтай сэдвүүдийн нэг. Манайхан энэ дээр одоо муугар яривал попперт, тэ сайнаар яривал одоо улсынхаа тусгаар тогтнол айгүй санаа зовж байна. Гэхдээ бодит байдал бол Монгол улсад 3.4 сая хүн, тэ энэс нэг 1.2 сая нь бол яг ингээд ажлах хүч болоод явж байна. Манайх бол харьцангуй залуу орн. Тийм болохоор энийг ч гэсэн ер нь нээлттэй хилцэх ёстой. Энэ магадгүй бид нар бол саналыг боловсруулж олно. Ажлах хүчин дээр ийм саналуд байх ёстой. Гаднаас авчрах ч юм уу. Одоо бидний мэдх ингээд сүгжилт Сингапур, Дубай энтер ч юм уу, тэ энэ гадны ажлах хүчний бодлого дээр бол айгүй одоо либерал Америк ч гэсэн тэ 200 жилийн дүүгэндээ иммиграшн энэ бол одоо эдийн засгийн босгосон ч гэдэг юм уу. Гэтэ яг уу тэр шийдэл нь шууд Монгол тохирно гэсэн үг биш л дээ. А гэхдээ бид нар энийг дотор айгүй нээлттэй хилцэх ёстой. Шүүмжээ бибинээсээ сонсоод шууд ингээл ажлын хүчгийн онгоцлоо одоо хятадд Монголыг эзлэх чинь аа гэдэг үүднээс биш. Гадуур одоо ажлын байрны зар тавиад ажлын хүч олдохгүй байна. Энийг хоорондоо ярилцах ёстой. Яг яаж энийг шийдэх вэ? Ямар зөв шийдэл вэ? Тэгэхгүй ингээд хит уус цөржөөл тийм асуудал болвол бид нар нөгөө нэг шийдлээ гаргаж чадахгүй цаг алдтал асуудал болно. Манай улсад хөдөлмөр эрхлэх боломжтой 1 сая 200 мянган орчим хүн бий. Тэдгэрийн 300 орчим мянган нь төрийн байгууллага болон төрийн өмчит компанид ажиллаж байна. Ховийн хөвшилдээ 500-аас 600 мянган хүн хөдлөмөр эрхэлж байна гэж тооцвол 300-аас 400 мянган хүний нөөц бий. Гэхдээ хүн бүрийг ажлын байраар хангах боломжгүй. Тохирох, тохирохгүй ажлын байрууд гарч ирнэ. Үүнийг хэрхэн шийдвэрлэх вэ гэдгээ нээлттэй ярилцаж шийдэл гаргах хэрэгтэйг хэлж байна. Нөгөө талдаа төрд ажиллаж төсвөөс цалин авч байгаа хүмүүсийн хөдөлмөрийн бүтээмжийг нэмэгдүүлэх нь нийгмийн эдийн засгийн хөгжилд чухал нөлөөтэй. Тиймээс энэ тал дээр засгийн газраас тодорхой ажлууд хийж эхэлсэн байна. Монгол улс Corruption Perception Index бол 111 ч гэсдэг. Ерөнхий сайдын тавьсан зорилтын үрэнд бол энийг 2 орондоо тоод оруулах юм зорилт дэвшүүлээд ажиллаж байгаа. За төрийн албаны одоо данхар бүтц ч гэсэн энэний одоо асуудлаа гэж хэлэх юм бол ороод явж байгаа 292,000 одоо албаагч бол ямар нэгэн байдлаар төрөөс цалинждаг. Үүнд одоо яг төрийн захиргааны албаагчаас гадна жишээлбэл төрийн өмчит компаниудын албаагч, иргэдийн төлөөлөгчдийн хурлын албаагчдыг ингээд оруулах юм бол 292,000 буюу бараг 4 хүн дутмын нэг нь бол төрөөс ямар нэгэн байдлаар цалинждаг. Альчлан хүчний бол 4 хүний 1 гэдэг бол маш өндөр тоо. Дэлхийд бол энэ бас нэлээ өндөртэй орд юм билээ. За төрийн бүтэмжийн сэргэлтийн хүрээнд бол төрийн үйлчлэгийг захимжуулах, за мөн энэс гадна засгийн газрын оновчтой бүтцийг тогтоох, төрийн давхарцсан тогтолцоог зэгцэж зөвшөөрлийн тоог бууруулах, төрийн аж ахуйн нэгж үр ашиг засаглалыг сайжруулах. Энэ бол жишээлбэл тухайлсан төрийн өмчт одоо аж ахуйн нэгжүүдийн засаглалыг сайжруулах хүрээнд хамгийн багадаа 10% нь бол нэлт IPO гэж нэлт хувьцаа арилжиж одоо иргэд олон нийт засаглалт нь оролцох юм боломжийг нь оруулах гэсэн байгаа. За авлигын юм тэргийг бууруулах, мөн үр ашигтай хариуцлагатай санхүүгийн тогтолцоог хэрэгжүүлэх гэсэн иймэрхүү 6 одоо зорилтыг төрийн бүтэмжийн сэргэлтийн хүрээнд тавьсан байгаа. Ерөнхий сайдын ахлах зөвлөх Болормагийн яриаг сонслоо. Бүтээн байгуулалтаа өрн цагт эхэлдэг улирлын онцлогтой. Гэтэл Монгол улсын төсөв
11-р сард батлагдсан төсвийн жил 1-р сард эхэлдэг. Тендер, сонгон шалгар бодолт, шүүхийн маргаан, бүх шатны шүүхээр заргалцсаар гэрээч байгуулж чадлгүй намартай зологдог. Тиймээс төрийн бүтээмжийг сайжруулахын тулд цахим үндэстэн болох зорилтоо илүү далайц тавирнуулж 2024 он гэхэд төрийн байгууллагаас шаарддаг тусгай зөвшөөрөл техникийн нөхцөлийг 50-аас доошгүй хуваар бууруулахар энэ хөтөлбөрт тусгажээ. Мөн орон тооны оновчтой бодлого баримтлах, авилга, хүнд суртлыг бууруулах, төрийн зарим чиг үүргийг мэрэгжлийн холбоодоор гүйцэтгүүлэх зэрэг ажлуудыг хийхээр төлөвлөсөн байна. Бүтэмж нь хөдөлмөрийн зах зээлийн альж төвшөнд яригддаг нийгмийн асуудал юм шиг атлаа эдийн засгийн хувьд чухалсдаг. Өөрөөр хэлбэл үйлдвэрлэл үйлчилгээ явуулахын тулд түүнд зарцуулж байгаа орцыг хамгийн боломжтой хэмжээгээр багасган гарцын хэмжээг дээд зэргээр нэмэгдүүлснээр бүтэмж өсдөг. Тэгвэл хөдөлмөрийн зах зээлийн нөхцөл байдал болон төрийн бүтэмжийн талаар эдийн засгийн хөгжлийн яамны төлөөлөл ямар байр суурьтай байгааг одоо сонсгоё. Эдийн засагч Дүлгөн. Нийгэмд ингээд бүр огт ажлыг сонирхолгүй болсон хүмүүсийг буцаад ажлын хүч рүү оруулж ирнэ гэдэг нь хэд дахин илүү зардалтай улс үү. Тэгэхээр энд бол нэг олон арга бас байгаа л да. Гаднаас ажлын хүч оруулж ирнэ гэдгийг манай одоо энд байгаа сэтгүүлчд бас их зүгээр ойлгох хэрэгтэй. Юу гэхээр гадны ажил хүчийг бас хотод нь хоёр хувааж болж байгаа. Нэг нь болохоор Монгол дахь одоо нэг баттд орж ийн ажлыг булааж ийн гэж ойлгох. Одоо барилгын зүгээр нэг юм төртөг ажил байх юм бол энэ бол тэр баттд орж ийн ажлыг бол булааж ийн. А нөгөөх нь болохоор тэр хүн орж ирснээр дагалдаад маш олон ажлын байрууд бий болдог. А тэгэхээр тэр гадны одоо инженер ч юм уу одоо Монголд одоо холдохыг бих тийм хүмүүс байхгүй бол тэр төсөл явахгүй нь шүү дээ. Тэр хүмүүсийг оруулж ирснээр дагалдаад маш олон ажил юм байх гэж болж байгаа. Тэр ийм хоёрыг ингэж ялгаж салгаж тайлбарлахгүй бол өө гаднаас бид нэр ажиллах хүчин авах чинь энэ манай иргэдийн ажлын байрыг буулаач нэ гэж тайлбарлаад байх юм бол нэгсэндээ эдийн засгт хохирлтоо болоод явж байгаа. За төрийн бүтэмж дээр нэг зүйл хэлэхэд бол энийг бол их боломжтой бас ярихгүй бол болохгүй гадаа. Юу гэхээр бид нэг яг одоо тахин суудсан ямар ойлголт байна вэ гэхээр өө энэ төрөлд ажиллаж байгаа хүмүүсийн тоо бууруулчихаа чанарын сайжирчих юм байна гэдэг нэг тийм ямар ч үндэслэлгүй нотлох байхгүй нэг холбоос корреляц бол хамаарлаг гараж ирээд өө энэ хүмүүсийн тоо бууруулчихаа төрийн чадамж нь нэмэгдэх юм байна алдгүй байхгүй бид нэг төрийн халбан хаагчтай тоо гэхээсээ илүү энд бүтэмж дээр л илүү анхаарах хэрэгтэй бүтэмж нь нэмэгдчихвэл тэр албан хаагчтай тоо нэмэгдүүлсэн ч болно заавал бууруулах албаа. Гэхдээ өнөөдөр нөгөө улс төрийн орон зай нь юу байгаа вэ гэхээр ерөөс нь нэмэгдүүлэх тал дээр бол яахгүй бах. Яаж одоо байгаа цаон дээр эсвэл энийг бууруулахар энийг нэмэгдүүлэх вэ гэдэг нь маш болгоомжтой их бол ямар нэг механик байдлаар бид нэгээ тоог нь бууруулдаг. Эргээд нөгөө өнөөдөр хийжсэн ажилласаа илүү боломжтой болчих вэ гэдэг нь бас эрсдэл байгаа. Тэгэхээр энэ дээр илүү тийм ярихтаа ойлгуулахтаа бас болгоомжтой антах бол бидний эцсийн үр дүн тоон биш бүтэмж нэг аа шүү гэдэг бас анхаарах хэрэгтэй. Ажил дүүрээ дэд үтсийн томоохон төслүүдийг хэрэгжүүлэхэд ойролцоогоор 300 мянган ажлын байр бий болно гэсэн тооцоо гаргажээ. Хөрөнгө оруулагч болон гүйцэтгэгч аж ахуйн нэгжүүд тодорчхоод ажиллах хүчин авнаа гэд зар тавиад байдаг. Хүн олдохгүй л бидний зорилго мухардалд орно. Тиймээс энэ чиглэлээр судалгаа хийж хөдөлмөрийн зах зээлийн байдлаа дүгнж үзэх шаардлагатай. Харин төрийн бүтэмжийг дээшлүүлэхдээ ажиллах хүчээ нэмэх үү, хасах үү? Эсвэл энэ тоонд нь бариад явах үү гэдэг нь засгийн газрын бүрэн эрх юм. Төрийн албан хаагчдын тоо өсөж байгаа нэг шалтгаан нь хүн амын өсөлттэй холбоотой. Тодорхойлох юм бол хүн ам өсөхийн хэрээр шинээр сургууль цэцэрлэг эмнэлэг барьдаг. Тэнд ажиллах эмч, багш нарын тооч нэмэгдэнэ. Мөн цагдаа онцгой байдлын албан нэгж байгуулах, орон тоог нэмэх шаардлага үүсдэг. Төрийн үйлчилгээний албанд ажиллаж байгаа хүмүүсээ хасаж тооцвол төрийн алба тиймч данхар бишээ гэсэн тайлбарыг хууль зүй дотоод хэргийн яамны төрийн нарын бичгийн дарга сайн зэрэг хэллээ.
Усад оронд бол энэ төрийн үйлчлэгээний анги хэлгэж байдаггүй ч гэсэн. Угаасаар багш сурагчд гэдэг бол тодорхой хэмжээний яг нийгэмд энэ чимэр гүйцэтгэхэд явах ёстой. Тэр нь говийн өвчлөөс санхүүжиж гинүү. Төсвийн дэмжлэгтэйгээс санхүүжиж энэ чимэр гүйцэтгэж гинүү л гэж байна. Бидэд энийг нэг төрийн аль багштай хойж утасчаар жишээ багш багш эвчнэрийг угаасаа нэг энэ тоо ч ингээд зогсолтгүй байхгүй. Угаасаа хүн амс чинь тэнд сургууль цэцэрлэг баригдана. Угаасаа нэмэгдэн. Тэнд хүн амын төвлөрөл шин суурин бүц нэмэгдчихээн. Улсын бүртгэгч эсвэл одоо цагдаагийн аль багштай өөр зайшгүй гарна. Тэгэхээр энэ одоо механик юмнуудыг бид шууд бас бууруулж чадахгүй. Тэгэхээр энийг бид түрүүн хэлдэг шиг ер нь зүгээр хаанаа бас оновчтой бүтэц зохион байгуулалт хийх хэрэгтэй юм аа мэд бодох ёстой. Маш бол давхарцсан бүтцүүд байна. За хоёрдугаарт яг нь ер нь зүгээр хувийн хвшил шилжүүлэх энэ одоо бодлого барих хэрэгтэй. Ер нь зүгээр цаашдаа яг энэ одоо төрийн аль багштай бодвол үндсэндээ төрийн аль багштаас гадна төрийн жинхэнэ аль багштай илүү хилдэж шүү дээ. Ер нь бусд оронд бид эд чинь ингээд зах замраагүй баах хүмүүс нэмчихээд тэрэндээ ороогдоод ингээд бас нэмж чаддгүй. Яг нэмж чаддгүй энэ цаана эргээд бүтээл буурж идэг. Нөгөө боловсруулалтын систем, эмнэлгийн үйлчлэгээний систем догдолж эхэлж байгаа байхгүй. Энэ тоондоо баригдаад. Тэгэхээр энийг бидэд бас арга зүйн талаасаа бас яг энэ үеийн хэлтүр талаасаа ч тийм сэтгүүл зүй энэ хэл мэдээллийн салбар интертэйгээ ярьж байгаад бас олон нийтэд зөв мэдээлжүүлж байгаад бас энэс бас ярихгүй бол энэ тоондоо сүүлийн үе баригдаад ерөөсөө яг хүрх өстө үйлчлэгээний хэсэг дээр очихгүй байхгүй. А яг одоо бас дунд төвшөндөө буюу төрийн аль багаар дангаагаад байгаа хэрэг бас хэцүү. Яг өнөөдөр яам агентлагуудад ажиллаж байгаа аль багч маш цөөхөн шүү дээ. Ерөнхийдөө нэг 30,000 орчим гэж ярьдаг байхаа. Тэгэхээр ерөн зөвөр энийг ингээд бодохоор бидэд бол одоо бас ч тийм амар үг нь одоо юу гэдэг арга зүйгээ бодох юм бол яг энэ үнэхээр одоо төрийн жинхэнэ аль багт буюу энэ бодлогын төвшөнд тийм дангаацсан хэрэг бас биш. Гол хөстөө иргэдэд хүрэх хөстөө үйлчлэгээний эсвүүдээгээ л ингээд хамруулад тоогоо өсгөө явьчдаг. Гэхдээ зарим хэсэг дээр бол дангаасан гэдэгтээ бүрэн сал гэж. Төр өмчлөлт компаниуд дангаацсан байна. Ашиггүй компаниуд хэдэн 100 ажилчинтай. За эргээд энэ нийгмийн халамжийн агентлагууд ингээд хэд салаад агентлагуудын нэг агентл хийч ажлыг хийдийн салаар явьчихсан түүх биднэрт байна. Энэ бүтцэн доошлтон дараа үлдсэн. Тийм учраас одоо ингээд маш хэцүү юм байна. Тэгэхээр энэ дээр бас эргээд бас таадл бас зөв ярилцчихж бас шийдэх хэрэгтэй гарчихвол Монгол улсын засгийн газраас дунд хугацаанд хэрэгжүүлэх шин сэргэлтийн бодлогын хүрээнд эдийн засгийн өсөлт 2 дахин нэмэгдэнэ гэж үзэж байна. Энэ төлөвлөгөө хэрэгжүүлэхэд санхүү хөрөнгө оруулалтаас гадна төрийн бүтээмж, ажиллах хүчний оролцоо чухал. Энэ сэдвийг хөндөж та бүхэндээ тодорхой мэдээллүүдийг тоомлон хүргэлээ. 8.11 нэвтрүүлгээ. Төрийн бүтээмж болон ажиллах хүчний нөөц сэдвээр бэлтгэлээ. Сэтгүүлч Баяр Жаргал, найруулагч Баясгалан, нэвтрүүлэгч Цэвэлмаа Батболд.